За баярлалаа. Яг гэрчүүдийн санаа зовоод байгаа зүйлийг бол ойлгохгүй гоош ойлгож байна. Бидэнд энэ цаасаар ирсэн материалтай нь бол хангалттай танилцлаа гэж ингэж хэлэх байна. Тэгээ ноён уулыг ярьж байгаа. Гэхдээ хамгийн ойрхондоо 4,6 км, хамгийн хол нь 11,2 км ийм зайтай. Ийм л байгаа асуудал да. Тэгээ цэвдгийн асуудлыг бол цааш та судалж үзэх шаардлагатай байхаа гэж ингэж ойлгож байна. А ер нь бол өмнө байсан шороо ордын ашиглагдсан одоо бол байгаль орчин сүрцэн юм байдалтай байгаа шүү дээ. Тийм учраас энэ байгаль орчны нөхөн сэргээлээд энэ ордын ашиглаад ер нь ноён уулынхаа бүсийг бол аль жуулчлалын бүс болох боломжтой ийм боломж нээгдэж байна гэж ингэж үзэж байгаа. А хоёрдугаар асуудал ашгийн хуваарлалтын асуудал дээр өнөөдөр Монгол улсад татвар төлбөр хураамж ороод орших нь 68 за 70 орчим хувь байх шиг байна. А ер нь бол 1250 доллараас дээш гарсан тохиолдолд бол бид 5% оройлтын дээр нэмээд бас оройлт авах боломжтой. 34% хувийн оронд авч байгаа 3% нөөц ашигтай төлбөр ч гэсэн нэмэгдэх боломжтой гэж ингэж ойлгож байгаа. А өнөөдөр бол яг баталгаатны нөөц нь бол 50 тонн. Энэ төвшөндө бодогдсон тоон бол ийм байгаа. А Монгол улсаас нийт худалдан авах худалдан авалтын хэмжээ нь 2 их 80 төгрөг гэсэн юм тооцоогоор ирсэн байна. Тэгээ энэ бол Монголын эдийн засгийн төлд нь монголчуудын амьдралд үлднэ. Энэ нэм өртгөр энэ худалдан авалт нь бол гэж ингэж ойлгож байгаамаа. А 26 50 тонныхоо баталгаат нөөцийнхөө төвшөнд одоо яригдж байна. 26 тонныхон хувьд бол цаашид наривчлсан хайгуул хийгдэхэр энэ олборлох алтны хэмжээ бүл нэмэгднэ гэж ингэж ойлгож байгаамаа. За Монгол банк энэ алтыг худалдаж авах асуудал свап хэлцээрээр худалдаж авах асуудал бол Монгол улсад орох татвар төлбөр хураамж за тэр ноогдлын ашигтай ямар ч хамааралгүй зүгээр л алт олборлож байгаа аж ахуйн нэгжүүд хаа нэгтээ ямар нэгэн банкнд тушаадаг. Тэгвэл Монгол банкнд тушаавал татвар бага төлөх а тэр нь шууд доллар болох гадаад валютын нөөц нэмэгдэх ийм л боломж байгаа гэдгийг ингэж ойлгож байгаамаа гэдгийг тэмдэглэж хэлмээр байна. Гуравт нь ер нь бид дөрөв хэлсэн энд одоо хайгуулын тусгай зөвшөөрөл эхнээсээ өгөөгүй бол өнөөдөр ийм асуудал ярихгүй шүү дээ. Хайгуулын тусгай зөвшөөрөл аж ахуйн нэгжид өгчөөд тэгээ нөгөөх нь хайгуул хийгээд баахан зардал гаргаад дэд үзэс бий болгоод энэ нь бараг 50 орчим сая доллар болцсон гэж ингэж юм л та. Тэгээ яг хөө бид өөрөөр бол улсын хурл дээр жишээлбэл нэг дэмжихгүй шийдвэр гаргалаа гэхэд хамгийн багадаа 50 сая долларын үр дүн бол баах л та. Өөрөөр хэлбэл хүнд зөвшөөрлөгч хүний хөрөнгийг газарлуулч юм уу дэд цэцрүү хийлгэч чад. Тэгээд зогсоочгоор ч хин ч гэсэн өөрөөр бол эннийхээ энэ хөрөнгө олж авах айгуул цаашд олж авах олох ёстой байсан ашгийнхаа төлөө нөөс явахыг ч үгүйсэхгүй. Энэ нь бол одоо хаан ресурс дээр яг давтагчаад байна шүү дээ. Баяр даргын үед ерөнхий сайд байхад нь хаан ресурсын лицензийг засгийн газрын шийдвэрээр хүчингү болгоод өнөөдөр 150 сая долларын одоо өр төлхөөр арбитраж шийдвэрчээ сууж байгаа шүү дээ. Тэгээ өнөөдөр энэний төлөөс хэн хариуцлага хүлээх гэж ярихгүй л байгаа л да. Тийм учраас бид нэгэнт төрөөс тусгай зөвшөөрөл олгдсон. Тэгээ дахиад улсаа өрд оруулах ийм шийдвэрийг энд гаргамааргүй л байна л да. Тийм учраас бид дэмжиж байгаамаа гэж ингэж хэлэх байна.